эрхэм шүтээ. Олон улсын иргэний нэсгийн байгууллага нагарын навигацыг өргөжүүлэн гишүүн улсуудын санаач өргөжүүлэх гишүүн улсуудын санаачлалыг дэмжиж 2016 оны 39-р ассамблейн чуулганараа олон улсын иргэний нэсгийн тухай конвенцийн 56 дугаар зүйлд нэмэлт өөрчлөлт оруулах тухай протоколыг баталж агарын навигацийн комиссийн гишүүний тоог 19 байсныг 21 болгож нэмэгдүүлсэн. Агарын навигацийн комисс нь олон улс дагарын навигацыг хөгжүүлэх бодлого тодорхойлох, мэдээлэл цуглуулах, стандарт шаардлага тогтоох, зөвлөмж боловсруулах, техник технологийн асуудлаар дэд комисс томилон ажиллах зэргээр олон улсын иргэний нэсгийн байгууллагын зөвлөлд зөвлөгөө хүргэхдээ байнгын ажиллагаатай комисс юм аа. Уг комиссийн бүрэлдэхүүнийг гишүүн улсаас нэр дэвшүүлсэн иргэний нэсгийн салбарын шинжилгээ ухаан, практик ажлын зохиог туршлага, мэрэгчлэлтэй хүмүүсийн дотроос зөвлөлийг сонгож шалгаруулж томилдгоо. Протокол нь гишүүн орны 3/2 буюу 128 улс нэгдснээр хүчин төгөлдөр болох бөгөөд өнөөдрийн байдлаар 80 улс нэгдэж ороод байна. Монгол улс энэхүү протоколыг соёрхон баталснаар агарын навигацийн комиссийн үйл ажиллагаанд хувь нэмрээ оруулах, цаашд олон улсын иргэний нэсгийн байгууллагын агарын навигацийг өргөжүүлэх, бодлого тодорхойлох, шийдвэр гаргах төвшөнд оролцох, мэрэгчсэн хүний нөөцийг комиссийн бүрэлдэхүүнд ажилуулах боломж бүрдэхийн зэрэгцээ бүс нутгийн агарын навигацийн гол төсөс орон зай болох олон улсын нэсэг буудлуудын ашиглалтыг сайжруулах агарын тээвэр өргөжин хөгжөд дэмжлэг болно гэж үзэж байна. Протоколыг соёрхон баталснаар улсын төсөөс нэмэлт зардал гарахгүй, шинээр хуулийн төсөлд боловсруулах, нэмэлт өөрчлөлт оруулах болон хүчингүй болох шаардлагагүй юм аа. Олон улсын иргэний нэсгийн тухай конвенцийн 56 дугаар зүйлд нэмэлт өөрчлөлт оруулах тухай протоколыг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцсэн шийдвэрж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.